Төрийн байгууллагын байнгын хорооны өнөөдрийн хуралдаанаар нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урдчлан сэргийлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Төсөл санаачлагчид Монгол улс хөгжлийн олон чиг хандлагад нийцүүлэн нийтийн албаны ил тод байдлыг хангах чиглэсэн хууль тогтоомж улам боловсронгуй болгож ирсэн хэдий ч хуулийн зарим хийдэл гарсаар байна гэж үзэж, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүн албан тушаалаас чөлөөлөгдснөөс хойш гадаадын хөрөнгө оруулалтаа аж ахуйн нэгжийн төлөөлөн удирдах зөвлөл болон хяналтын зөвлөлд 8 жилийн хугацаанд сонгогдох, томилогдох, гишүүн байхыг хориглох заалтыг хуульд нэмж оруулах саналтай байгаа ажээ. Гишүүн тэмүүжин төслийн 8 жил гэсний 4 жил гих, мөн төсөлд гүйцэтгэх захирал зөвлөх гэж нэмж тусгах зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Дараа нь Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн Монгол улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын их хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцэн, хуулийн төслүүдийн хэлэлцэхийг дэмжсэн тул энэ тухай санал дүгнэлтээ чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хэлэлцүүлэхээр болсон юм а. Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дорж үндсэн хууль заасан бүрэн эрхийнхээ хүрээнд Монгол улсын засгийн газрын тухай хуулийн 20-р зүйлийн 1-р хэсгийг засгийн газар ерөнхий сайд гишүүдээс бүрднэ. Зөвхөн ерөнхий сайд улсын их хурлын гишүүний ажил албан тушаалыг хавсарч болно. Энэ тохиолдолд гишүүнийхээ бүрэн эрхийг хэвээр хадгална гэж өөрчлөлт найруулах, үүнтэй уялдуулан Монгол улсын их хурлын тухай хуулийн зарим зүйлийн зохих заалтыг өөрчлөлт найруулах хуулийн төслүүдийг санаачлан боловсруулж өргөн мэдүүлсэн юм а. Хуралдаанаар дараа нь Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд тухайн өдрийн хуралдаан эхлэхэд эрсдэлт бүртгүүлсэн гишүүн чөлөө аваагүй, хүндэтгэн үзэх болон эсэргүүцэх шалтгаантайгаа мэдэгдэлгүй хуралдааныг орхиж гарсан, эсвэл бүртгэлээс гарсан бол түүнийг хуралдааны эрсдэлт тооцсон тухайн асуудлаар санал хураахад эсрэг санал өгсөнд тооцдгоо. Гэвч дээр дурдсанаас өөр шалтгаанаар хуралд суугаагүй гишүүдийн санал хэлцэж байгаа асуудлаар санал хураах мөчид татгалзсанаар тооцогддог учраас хууль тогтоомжийг хэлэлцэж батлах үйл ажиллагаа ихээхэн учир дутагдaltaа явагдаж, хууль тогтоомжийн чанарт сөргөр нөлөөлөхөд хүрч байна гэж хуулийн төслийг санаачлагчид үздний дээр хуралдаанд эрс бүрдүүлэхэд биеийн давхцахгүй өгөгдөл буюу гарын хурууны хээг унших төхөөрөмж ашиглах эрх зүйн орчин бүрдүүлэх хуулийн төслийг санаачлан боловсруулсан байна. Хуулийн төслийг хэлэлцэхийг дэмжий гэсэн саналын томьёолоор санал хураалгахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн тул энэ тухай санал дүгнэлтэд чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хэлэлцүүлэхэр болжээ. Мөн энэ өдрийн хуралдаанаар том төрөөс ухаалаг төр рүү шилжих шилжилтийн үйл явцыг эрчимжүүлэх чиглэлээр тодорхой бодлого арга хэмжээнүүдийн төсөл боловсруулах үүрэг бүхий байнгын хорооны ажлын хэсэг байгуулах тухай хэлэлцэж, ажлын хэсгийг гишүүн эс дэмбэрлэр ахлуулан байгуулахаар тогтлоо.